Улсын их хурлын дарга их гишүүдээ Улсын их хурлын гишүүнцээ мөн сэтгэгч Ундран Бэ Саран Чагм нарын 3 гишүүнээс 2020 оны 9-р сарын 18-ны өдөр Улсын их хурл дүрмэд мэдүүлсэн нийтээр тэмдэглэл баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хувьд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх асуудлыг Төрийн байгуулалтын байнгын хороо 2021 оны 6 сарын 16-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын ерөнхийлөгч 2012 онд намын байрны өдөр тэмдэглэх тухай 153-р зарлал гаргаж жил бүрийн 9-р сарын 3-р 7-р хоногийн бямба гаргийг намын байрны өдөр болгон улс даяар тэмдэглэж ирсэн байна. Хууль санаачлагчид, Монголын зохиолч, хэвлэл нийтлэгчд болон уншигчид намын байрны өдрийн арга хэмжээг өтвөртэй оролцож жилээс жил түрээгээд хэлсээр өдгөө иргэд хөөхөд залуусын хүсэн мөр хүлээдэг тэмдэглэл өдрүүдийн нэг болсон гэж үзэж хууль тогтоомжоор баталгаажуулан нийтээр тэмдэглэлийн өнгөрүүлдэг үндэсний ном бичих соёлын өдөртэй болох нь зүйтэй гэж үзсэн хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар иргэдийн ном унших идэвх санаачлаг нэмэгдэх, гэрүүл байгууллагын номын сангийн соёлыг түгээх дэлгэрүүлэх, хүүхэд багчууд номон дуртай бол ном унших дадал хөвшилд суралцах, ном уншлагыг дэмждэг хэвлэлийн кампан, номын сан, ном сонирхчдын клуб, төрийн болон төрийн бус байгууллагууд хувийн хөвшлийн уялдаа холбоосоо ажиллаж намын үйлчлэгээ хүртэмжийг иргэдэд ойрчуулах, ойртуулах ачаар баталгаа гэж хуульсын ачлагч нар үздсэн байна. Үндэсний ном бичих соёлын өдрийг 5 болон 9-р сарын 3-р 7-р хоногийн бям нэм гараг тэмдэглэхээр хуулийн төсөл тусгасан бөгөөд хуулийн төсөл батлагдсанаар номын байрыг жил бүр бүх нийтээр дээрх хамралтын өдрүүдээр тэмдэглэдэг заншил бий болох юм а. Байнгын хорооны хуралдаар төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Баатар Үлэг Монгол улсад 2007 оноос эхлэн төрийн бус байгууллагуудын санаачлалаар зохион байгуулагдж ирсэн арга хэмжээг нийтээр тэмдэглэх тэмдэглэлт өдр болгон хуульчлах хэрэгцээ шаардлага байгаа эсэх. Хилцж байгаа асуудалтай холбоотой батлагдж байсан бусад хэмжээний актуудтай зөрчил төгсөх талаар асуулт асууж хариулт авсан болно. Мөн Улсын их хурлын гишүүнжээ Сүхбаатар хуулийн төслийн нэрийг үндэсний бичиг соёл, намын өдр болгон өөрчилж, намын төдийгүй соёлын бусад салбарыг хамархан зүйтэй талаар үг хэлж саналаа хэлжээ. Нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэл өдрүүдийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын өрөөнд хэлцэх асуудлыг тус байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Их хурлын эрхэм гишүүдээ нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэл өдрүүдийн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаарх Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дэвлэлтэй хэлцсэн шийдвэр үүсгэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, хувь санаачлагч хэлтгэл болон байнгын хорооны санал дэвлэлтэй холбогдсон асуулт асуух үсгийн хурлын гишүүн байна. Өдөр шиг шинэ төслөө. Захимаар байна уу? Захимаар алга байна уу?